За өнөөдөр үндэсний худалдаа ажил дүрийн танхим, за байгаль орчин уур амьсгалын өөрчлөлтийн яам, Монголын бизнесийн зөвлөл эдгээр байгууллагууд хамтран одоо энэ цөлжилтөд тэмцэх талуудын бага хурал буюу COP17-д хэрхэн хувийн эрхлэлийнхэн хамтарч ажиллах вэ? Ямар боломжууд байна гэсэн энэ талаар энэ танилцуулга одоо уулзалтуудыг хийж байна. Тэгэхээр ерөнхийлөгчийн тамгын газрын зүгээс бол үндэсний ногоон лайбыг санаачлан за хэрэгжүүлэгч байгууллагаар бол байгалийн өв сан болон Монголын бизнесийн зөвлөл хамтран ажиллаж байгаа. Тэгэхээр энэ COP17 одоо энэ 2026 онд Монгол улсад болж байна. За мөн нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамбле бол бэлчээр ба нүүдлийн мал аж ахуй эрхлэгчдийн жил болгож 2026 оныг зарласан. За эдгээр арга хэмжээ бол энэ яг энэ байгаль орчин цөлжилт, газрын доройтол, уур амьсгалын өөрчлөлттэй энэ хүрээнд бол одоо Монгол улс руу дэлхийн нийт анхаарлаа хандуулж байгаа юм томоохон цонх үүсэж байна. Тэгэхээр энэ томоохон цонх энэ одоо дэлхийн нийт Монгол улсад анхаарлаа хандуулж байгааг хэрхэн одоо зөв ашиглах вэ? Монгол улс цаашдаа юу үлдэх вэ гэдэг ийм одоо асуудал зайлшгүй гарч ирнэ. Тэгэхээр бол энэ үндэсний ногоон лайб санаачлах буюу энэ платформын зүгээс юу хийж байна гэхээр одоо төслүүдийг бойжуулах ийм чиглэлээр одоо үндсэн зорилготой үндсэн ногоон лайб бол байгуулагдсан. Тэгэхээр одоо байгаль орчин дээлтэй, байгаль орчинд одоо энэ газрын доройтол, уур амьсгалын өөрчлөлтөд тэмцэхэд бэлчээрийн сайжруулахтай энэ чиглэлийн маш их юм санаачлагууд байдаг боловч одоо юу дутагдаад байна гэхээр энийгээ одоо энэ олон улс болон дотоодын арилжааны банкудаас зээл авахд энэ аж ахуй нэгжүүд иргэд хувийн эрхлүүд бол одоо хангалттай хэмжээнд бэлтгэл ажил сайн хангаагүй ийм байгаад идэгтэй. Тэгэхээр одоо яг энэ байгаль орчинд одоо энэ чиглэсэн ийм одоо хөрөнгө оруулалтууд маш их байгаад байна. Тэгэхээр арилжааны банкуд одоо 4 жилийн өмнө амлалтаа өгч 2030 он гэхэд нийт одоо зээлийн хүүсвэрийнхаа 10%-ийг энэ байгаль орчны чиглэлд болгоно, ногоон болгоно гэсэн амлалтууд өгсөн. Тэгэхээр яг энэ 2026 оны хүрээнд бол одоо нийт энэ зээлийн хүүсвэрийн 5% банкуудын 5% үүсэж байна. Тэгэхээр нэг ойролцоогоор 1.5-аас 1.8 тэрбум ам долларын одоо энэ зээлийн хүүсвэрийн банкуудын арилжааны банкуд дээр байна тий. Тэгэхээр дотоодын их хүүсвэр бол одоо энэ ногоон санхүүжилт бүгд бас бэлэн байгаа тийм. За гадныхан бол одоо бас яаж гинэ гэхээр илүү нэг бол байгаль орчин дээлтэй, нэг бол энэ нийгмийн нөлөөллийг сайжруулах ийм чиглэлийн зээлүүдийг өгөх тий. Эсвэл грантуудыг өгөх ийм боломжууд байгаа тийм. Одоо нийгмийн нөлөөлөл гэхээр одоо эмэгтэйчүүдийг дэмжих эсвэл жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжихтэй энэ чиглэлийн одоо хөрөнгө оруулалтын боломжууд их байдаг. Боловч нөгөө талд нь яг энэ арилжааны банкуудын хэрэгцээ шаардлагыг хангасан ийм төслүүд аягүй одоо хангалттай хэмжээнд байхгүй байна. Тийм болохоор энэ үндэсний ногоон лайб бол одоо төслүүдийг сонгон шалгаруулад одоогийн байдлаар бол 2 сараас хойш төслийн хүлээн авахыгаа зарласан. Ингээд 135 төсөл хүлээж аваад 135-аас одоо энэ 5 сард сонгон шалгуулах ивент одоо арга хэмжээ хийгээд ингээд одоо 70-аас 35-ыг сонгоод 35-аас 10-ыг нь сонгоод ингээд одоо COP17 арга хэмжээний үеэр одоо энэ хөрөнгө оруулагчдад эдгээр сайжруулсан төслүүдэд танилцуулах юм арга хэмжээ зохион байгуулалтын ажлыг хийж байна. Төслүүдээр гэхэд нэг бол энэ санхүүгийн модельээ сайн хийж чаддгүй, эсвэл энэ байгаль орчны үнэлгээгээ сайн хийж чадахгүй гэх мэтчлэн энэ одоо эсвэл энэ бусад байгууллагуудтай уялдаа холбоог нь хангах гэх мэтчлэн мэдээлэл дутмаг байх гэх мэтчлэн одоо ийм одоо зүйлүүд их тулгардаг тийм болохоор үндэсний ногоон лайб за хөрөнгө оруулагчид болон одоо энэ хувийн хвшил иргэний нийгэм болон одоо энэ хувь хүмүүсээс гарч байгаа энэ төслүүдийг сайжруулахад нь гүүр болж ажиллах юм хөрөнгө оруулагчид нас холбож өгөх ийм арга хэмжээл зохион байгуулж байгаа гэсэн үг юм.